Самцхан удагчтай JTV-ийн ярилцлагын цаг эхлэж байна. За 40 өдрийн цуврал ярилцлагын нэвтрүүлэг маань энэ удаагийн дугаар эхлүүлж байна. За манай өнөөдрийн зочноор Монгол Дипенкар төрийн бас байгууллагын гүйцэтгэх захирал Орхон Баяр. За мөн Монгол Дипенкар төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн гишүү Наран Гэрэл хүрэлцэн ирсэн байна. За өдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэндийг. За тэгэхээр Монгол Дипенкар төрийн бас байгууллага маань хизээнээс эхэлж анх үүсгэн байгуулагддаг тийм ээ. Ер нь ямар үйл ажиллагаа эрхэлдэг төрийн бас байгууллага вэ? За манай энэ төрийн бас байгууллага маань 2018 онд бидний одоо номын их багш одоо хэргийн тухайд нэрийн алдахад Хансар Ирэнбүүчи, Тэнцэнчүлтэн Балдан гэдэг багшийнхаа санаачлахаар үүсгэн байгуулагдсан. Нийгэмд сайн сайхныг түгээн дэлгэрүүлэх, асрал нэгүүлсэнгүй одоо бий болгох. За номын үүлийг түгээн дэлгэрүүлэх, амжиргааны баталгаа төсөнгөөс доогуур айл өрхүүдэд одоо хүнсний тусламж үзүүлэх, ер нь нийгэмд одоо туслах, одоо нийгэмд хэрэгцээтэй үйл ажиллагаа явуулах одоо ингээд үндсэн зорилготойгоор манай төрийн бас байгууллага маань байгуулагдсан. Тэгээд манай энэ төрийн бас байгууллага зөвхөн багшийн маань санаачилсан энэ төрийн бас байгууллага маань одоо зөвхөн Монголд үйл ажиллагаа бас явуулдаг биш. Одоо Америк нэгдсэн улс, Тайван, Вьетнам гэх зэрэг одоо улсуудад бас төрийн бас байгууллагууд одоо үйл ажиллагаа явуулдаг. За ерөнхийдөө товчхондоо нэг юмрх байна. Ер нь Дипенкара гэдэг одоо нэрний тухайд те та тайлбарлаж өгөөч. Тийм, Дипенкара гэдэг манай төвийн нэр бол одоо энтхгийн их бандида Балдан Адиша гигений нэр байгаа. Дивенгара Ширизана гэж одоо нэр Дипенкара товч нэр нь бол Дипкар гэж энэ нэрийг бол авсан байгаа. Тэгээд манай төвийн үүсгэн байгуулагч Рэмбучи багшийн хувьд бол урд одоо дүрийн лам нь бол 14-р дэрхийн гигений 14-р далаа багшийн тодруулах одоо албаны 3 их ламын одоо нэг лам байсан гэж одоо үздэг. Тэгээд Рэмбучи багшийн хувьд бол Монголд одоо энэ Дипенкара төвийг байгуулсан төдийгүй төрөн хэлсэн одоо Тайван, Вьетнам, Америк, Непал зэрэг орнуудад мөн одоо Бурхны шашны Дипенкара төвийг үүсгэн байгуулад тэгээд Бурхны шашныг дэлгэрүүлэх энэ үйл ажиллагааг одоо явуулж байгаа. Тий, манай төвийн хувьд бол одоо ер нь бол нийт одоо хүмүүст өмд төлбөргөөр Бурхны шашны одоо Бурхан гшийн айлцсан ном сургаалыг одоо түгээн дэлгэрүүлэх хөргөх одоо ийм зорилготой энэ одоо зорилгын хүрээнд бол одоо Рэмбучи багшийн зүгээс одоо энгийн сэхнүүдэд зориулаад одоо Бэдмрийн зэргийн сургалт одоо явуулж байна. Энэ одоо сургалтаа бол одоо Рэмбучи багш бол 2017 онд Непалд Танхар Дичин Чойлон гээд одоо хийд мөн одоо сургууль байгуулсан байгаа. Непалийн боловсролын яамнаас магадлан итэмжлэгдсэн буддийн гүн ханы сургууль байгуулсан. Тэнд бол одоо 8-15 насны одоогоор 70 хүүхэд одоо суралцж байна. Гэр оронгуй одоо өнчин хагас бүтэн өнчин ийм хүүхдүүд бол суралцж байна. Тэнд бол орчин цагийн шинжлэх ухааны хичээл орох төдийгүй түүний ажгаар буддийн гүн ханы одоо хичээл орж байгаа. Тэгээд энэ одоо институтийн зүгээс бол одоо энгийн хүмүүс зориулаад одоо Бадмрын зэрэг буюу Ламримын ийм хөтөлбөр боловсруулад одоо 2 жилийн ийм одоо онлайн сурвалтыг Америк, Вьетнам, Тайван, Монгол гэд олон оронд одоо ижлэхэн ийм програмаар одоо явуулж байна. Тэгээд энэ сургалт маань одоо 2 жилийн хугацаатай Монгол оронд бол түрүү жилийнс эхлээд одоо явагдаж байна. Тэгээд энэ сургалтаа одоо төгсөөд бол тухайн хийдийн зүгээс бол сертификат олох байгаа. Тэгээд энэ сургалтын явцад бол одоо хүмүүсийнхээ одоо чадварыг одоо нөгөө сайжруулахын тулд шалгалт авж байгаа. Тэгээд шалгалтаа амжилттай төгсөн хүмүүсд бол цаашид тэр сертификатыг олгоод тухайн хийд дээр одоо бидмрийн зэрэг ламрмийн одоо бяцлагалт явах одоо тэр эрхийг нээж өгж байгаа. Тухайн одоо хийдэд байрлаж одоо 10 хоногийн одоо бяцлагалт явагдах тэр байр болоод одоо хоолны зардлыг бол бүхшийн зүгээс явуулж байгаа. Энэ хичээлийг бол одоо Рэмбучи багш өөрөө болон мөнгө сера хийдийн одоо багш Гэвч Лаарам Тавхай гэдэг багш одоо хөтлөн явуулж байна.
Тэгэхээр танаа төрийн бас байгууллага маань одоо бас хүмүүлгийн ажлууд их хийдэг гэж сонссон. Тэгэхээр яг ямар ямар одоо хүмүүлгийн үйл ажиллагаа хийж байна те? Миний удаадаа бол манайх бол Өрөмбөж өвшин зүгээс бол ер нь дефкар сантив тийм хүнсний хөтөлбөр одоо төсөл хэрэгжүүлээд тий одоо нэгэн одоо бурхан бгшийн их дүүцэн өдрөөс эхлээд бид нэхний одоо удаагийн үйл ажиллагаа явуулсан байгаа. Түүнээс хойш бол одоо нэг жилийн хугацаанд нийтдээ 200 айлд одоо Өрөмбөж өвшин сангийн зүгээс одоо нийт 10 сая төгрөгийн одоо амжиргааны төвшин доогуур болон одоо өргөт толгойлсон одоо болон өвчтө одоо хөгжлийн бэрхшээлтэй өвчтө болсон. Ийм одоо гихмит одоо ийм хүмүүс ол одоо хүнсний тусламж хүнсний тийм багц тусламж үзүүлсэн байгаа. Тийм мөн одоо өнгөрсөн сая Монголын тусгаар тогтнолын эрхчлээ тусгаар тогтнолын өдөр буюу 12 сарын 29-нд одоо гандагчлын хийдийн талбай мөн одоо эрхчлөөний талбай дээр бид нар 300 хүнд одоо халуун хоол хүрх ийм одоо биений үйл хийсэн байгаа. Тухайн өдөр нь бол бас төвдийн тоолор богломын их дүүч өдөр одоо таарж байсан. Тэгээ ийм байна. А мөн одоо хамгийн сүүлд бид нар сая өнгөрсөн 3 сарын одоо 22-нд бол одоо Өрөмбөж өвшин зүгээс санаачлаад одоо ковидор өнгөрсөн одоо нийт Монголд хүмүүс болон одоо ер нь нийт дэлхийн нийтээр одоо маш олон өнгөрсөн байгаа тий. Тэдгээр хүмүүс зориулж одоо хойтын буянд нь сандвин жүдийн их эрүүлийг гандагчлын хийдийн одоо нийт лам хургуутай одоо хамтран одоо ийм хурал намын үйл ажиллагаа зохион байгуулсан байна. Тэгэхээр хүмүүлгийн хүмүүлгийн үйл ажиллагаанаас гадна тийм ээ ямар одоо үйл ажиллагааг илүү өтвөхтэй төлөхөө одоо хийж байна. Тий. Манай ер нь гол зорилго бол одоо дээдийн ном тий бурхны номыг одоо бүх хүнд одоо үн төлбөргөөр хүргэх тий ингэснээр бол одоо ямар ачаал бүтэлттэй юм хэр ер нь хүн хэрхэн одоо дотоод сэтгэлийн ажиргал амрамлангаа өөрөө бүтээж одоо ёс суртахуунтай зөв утга чиртэй амьдрах юм тий энэ талын одоо мэдлэгийг одоо олгох одоо ийм зорилготой мөн тэгээд одоо ингэснээр бол нийгэм болоод энэ одоо дэлхийн одоо энэ дэлхийг илүү одоо амар тайван тий амгалантай сайхан одоо байхад бол хувь нэмрийг оруулж байгаа ийм одоо зорилготой. Одоо ер нь одоо яагаад бас энэ өнчин одоо энэ ятаа бас тий энэ амьдрагааны төвшнөөс доогуур ийм хүмүүс туслая гэж ер нь санаачилд одоо энэ сэтгэлийг ер нь хаанаас хүмүүс судалгаа шинжилгээ хийсэн үү? А энэ одоо бид нар чинь бүгдээр бурхны шашинтай хүмүүс тий. А бурхны шашин бол одоо хамгийн эренгүй шашин гэдэг. Бид нар өнөөдөр бол одоо ер нь одоо хүн бүхний хувьд бол бид нэг нэгэндээ одоо туслах ёстой. Ер нь бид нар одоо нийгмийн амтан гэж одоо бас үздэг тий. Тийм учраас одоо ядарсан одоо зовсон нэгэндээ ер нь туслах. Тэгээд ийм ажил одоо зохион байгуулах нь бол одоо энэ одоо багш бол зөвхөн одоо Монголд биш энэ одоо бусад байгуулсан одоо орнуудад ч гэсэн яг ийм үйл ажиллагаа бол явагддаг байгаа. Одоо гэр оронгүй хүмүүст халуун хоол түгээх тий ийм ажил бол явагддаг байна. Одоо мэдээж нөгөө туслах ёстой тийм ээ нийгэмд өнөөдөр амжиргааны баталгаач төсөнгөөс одоо доогуур айл өрхүүд ядуу зүтгэн хүмүүс байгаа мэдээж энэ бурхны шашинтай хэн боловч энэ ядууст одоо туслах ёстой гэдэг одоо тэг одоо хүргэдэг түвээдэг тосолдог тий Монголчууд ч бүгдөрөл биеиндээ тосолдог аа монголчууд битгээл бурхны шашинтай хүм болгон одоо ядарсан нэгэндээ тосолж дэмждэг одоо энэ утгаараа бол а бид нэр амжиргааны баталгаа сүсэнгөөс доогуур айл өрхүүд а энэ айл өрхүүдийнхээ судалгааг мэдээж бид нөгөө анхан шатны одоо төрийн байгууллага анхан шатны байгууллага болох одоо хороо тий дүүрэг хорооныхаа судалгаа аваад за энд өнөөдөр хідэн одоо ядуу өрх байна а энийг бид нар хорооны судалгаа дүүргийн судалгаануудыг аваад ингээд явуулдаг тий тэгээд өнөөдөр зөвхөн Улаанбаатар хотоор хязгаарлагдахгүй байх цаашаа бид нар Монгол улс даяараа энэ үйл ажиллагаагаа илүү их өргөжүүлнэ дэлгэр хийх баха гэж одоо бодож байгаа тий. Юуны төрийн бас байгаль маань одоо олон улсын хэмжээнд байдгаа гэж ярьлаа шүү дээ. Тэгэхээр манай одоо улсын хувьд одоо юуны онцлог тал нь одоо юу юм бола үйл ажиллагаа эрхэлдэг талаас одоо бусад өөр орнуудаас ялгарах онцлог нь юу юм бол? Тийм манай тийм Монгол бол
бурхны чаша одоо айл одоо 1 2 одоо хүнү одоо Цэмби Жужаан 3 4 дугаар зуунаас энэ бурхны шашин Монгол дэлгэрсэн гэдэг одоо судалгаа одоо ингээ сая илэрлээ те өдөр чи одоо саяхан бүгдөрөл мэддгүү байсан одоо эн чин бид нар чин 3 4 дугаар зуунаас хойш одоо Монгол бурхны шашин дэлгэрсэн байна одоо нийт одоо монголчуудын маань 80-90% нь одоо бурхны шашинтай буддийн шашинтай эн чи одоо бусад орноос ялгагдах хамгийн том онцлог бол ерөөсөө л энэ бид нар одоо Монголын ард түмний нийт одоо 80-90% нь одоо бурхны шашинтай а энэ шашин Монгол 1 2 3 дугаар зуунаас ингээ дэлгэрсэн юм байна те а энэ одоо сая ингээ судалгааны асар олон судалгааны те ажиллаар ингээ тогтоогдлоо те тодорхой боллоо тэгэхээр зэрэг энэний онцлог ерөөсөө л монголчууд ерөөсөө буддийн шашинтай уламжлалт шашин гэж үздэг учраас а бусад орноос ялгардаг гол онцлог нь бол энэ л юм бол гэж би боддог юм тэгээ таны хувьд одоо тийм Вьетнамын хувьд ижилхэн Вьетнам оронд бол жишээлбэл одоо гэр оронгүй ийм ядуу одоо хүмүүсд бол 7 хоногт бол 1000 гаруй хоолыг түгээдэг ийм ажил хийдэг байгаа. Монгол орны хувьд бол одоо бидний хувьд бол ихний удаадаа тий сар 50 айлд одоо хүнсний багт тусламж үзүүлж юм. Тэгээд Монгол орны хувьд бол их хүлэгний одоо сая энэ хүмүүс нэр их хүлэгний шашин одоо тэр дундаа богдлын одоо шашин дэлгэрсэн гэдгээр арай хамжаат юм уу? Бусад одоо улсаас ялгагдах онцлогууд нь юм уу да? За тэгэхээр одоо дүүчин өдөр маань ерөөхдөө бас ирж байна. 6 сарын 14-ний өдөр гэж тохиож байгаа тийм ээ. Тэгэхээр энэ өдрийг тохиолдуулад ганд нэгшлиг хийдтэйгээ хамтраад танаа бас байгуулах маань хамтарч ажиллаж байгаа гэсэн. Тэгэхээр энэ талаараа дэлгэрэнгүй ярьж өгөөч. Яг ямар ямар үйл ажиллагаагаар хамтарч ажиллаж байна тийм ээ. Бурхан Төгсөний дүүцэн өдөр бол энэ жилийн хувьд манайх бол альпын өсөөр бусад төрийн бас байгуулалт ганд нэгшлиг хийд болон тэгээ бусад төрийн бас байгуулалтаа ингээд өнтөрм оролцож байна. Бидний зүгээс бол одоо бүх үйл ажиллагаанд оролцсон мөн одоо тухайн өдөр бол одоо талбай дээр тий бислогийн плашмод болно гэж байгаа. А тэнд бол одоо манай төвөөс сайн дурын одоо гişүүд одоо ингээд бүгд бол оролцсон мөн одоо их жагсаал болох гэж байгаа. А мөн одоо амьдгшлийн эдийн генерацийн талбайд одоо бурхан багшид тахил өргөх ийм үйл ажиллагаа хийж байгаа. А энэ үйл ажиллагаанд бол манай төвөөс 6 сарын 12-ний өдөр манай төв одоо зохион байгуулалт тэр үйл ажиллагааг бол зохион байгуулж оруулсан мөн одоо төрийн бас байгууллагуудын одоо энд гадны төвчлэн хийдийн талбайд бол үзэсгэлэн болно. А тэнд оролцсон мөн одоо энэ жилийн хувьд бол бүх хөшөөнд үйлс өдөртэй холбоотой манай төвөөс одоо шинэ хөшөө айлдвараар ном гарч байгаа. А энэ ном нь бол Вьетнам, Тайвань зэрэг орнуудад бол одоо хөшөөний одоо сургууль, албан газар одоо энэ ерөнхийлөгтэй олон айлцсан айлдураар нь эмгэтгээд одоо ингээд нам гаргасан гаргадаг байгаа. Одоо энэс л одоо ажрал таны гарт гэсэн одоо нэртэй энэ шин номыг бол одоо орчуулад одоо гаргахад бэлэн болсон байгаа. Тэгээд одоо дүүс өдөртэй давхцуулаад одоо энэ шин ном одоо гарах байгаа. Бурхан багшийн дүүсийн өдрийч 90 оноос хойш манай Монголд одоо тэмдэглэж гээ. А 15 оноос бол одоо чигсаал болоод өргөн хүрээн илүү их одоо өргөн хүрээн тэмдэглэж байна. Энд бол ер нь уламжлалтаар бүх одоо бурхны шашны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллагууд ер нь хамтран оролцдог байгаа. А энэ уламжлалын дагуу энэ жил манайх бол идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа учраас бол одоо хамтран оролцож байгаа. За ер нь та хоёрын хувьд одоо дүүчин өдрийн тухай ер нь өөрсдийнхоо тайлбарлал тий ямар юу гэж ойлгохдөг вэ дүүчин өдрийг ер нь Дүүч өдөр бас ямар зүйлийг хийдэг вэ? Тэр цэрлэх бас яг тэр цагаас. Цэрлэх бас юм утгагүй юм. Ер нь гэдэг. За бурхан багшийн дүүч өдөр гэдэг бол одоо бурхан багшийн одоо эхийн хэвлийд орсон ч гэж хэлдэг байгаа шүү дээ. Тэрэнд бол тийм эхийн хэвлийд орсон төгсгийг ирсэн нирван гүрэг үзүүлсэн энэ өдрүүд нь давхцсан онцгой өдөр. Энэ бол одоо цагийн хувьд бол одоо маш одоо адис жанлартай гэж үздэг. А ер нь бурхан шишинтэй одоо бүх хүс оронд энийг бол нийтээр тэмдэглэж байна. Дэлхийн бүх хүс оронд тэмдэглэж байна. А энэ одоо нэгдсэн үндэсний байгуулгын одоо ассамблес бол одоо энэ бурхан багшийн тийм хүн төрлөختний одоо энэ оюун санааны энэ хөгжилд орсон одоо хувь нэмрийн одоо үнэлээд одоо энэ өдрийг бол одоо инрэл хайр, ив нэгдлийн тийм одоо ийм өдөр одоо болгосон одоо байгаа.
одоо энэ өдөр бол их онцгой бурхны шашинтай хүмүүсийн үед бол маш онцгой өдөр энэ хийсэн энэ өдөр бол одоо цагийн үднээс бол их цаг гэж одоо дүйцэн гэдэг бол ер нь их цаг гэж үздэг гэж одоо багштай зайлддаг энэ цагийн үднээс бол одоо маш их адис чанлагтай одоо тухайн өдөр одоо хүмүүсийн хийсэн буян бол одоо түн бумаар өрөвждөг а энэ өдөр бол одоо хүмүүс бол хөвчлэн одоо манай үгдээс ч гэсэн одоо эрт үеэс бол одоо цагаан хоолыг идэж одоо тэргүүтээ тий өрийн одоо чадхаар 10 хар нүлийг төвчих а одоо тэгээ тухайн өдөр нэг өдрийн одоо сахил санаараа авах тэргүүтээ одоо маш их буянд одоо хичээж нүлийг бол одоо төвчиж одоо ингэж өнгөрөөдөг одоо ийм уламжлалтай байгаа. Энэ өдөр бас урхан шашинтай хүмүүсийн хувьд сожиа аав нь тий. Энэ сожиа аав гэдэг нь одоо нэг өдрийн сахил санаар уу юу? А нүглийг төвчих. Аливаа одоо муу явдлаас одоо холуур явах. А буйнаа хураах тий. Энэ 10 гаар нүглийг төвчж байгаа буйнаа хураах ийм нэг сайхан боломж тохиож байгаа. Энэ өдрийг урхан шашинтай хүмүүсийн хувьд одоо их ховор боломж нэг жилд нэг удаа тохиож байгаа. Сожиа аав гэдэг маань 10 гаар нүглийг төвчж буйныг одоо асар ихээр үлдэж энэ өдөр чинь буян үлдвэл тэр бумаар одоо арвчих тэ ийм сайхан өдөр байгаа. Тэгэд манай ус төр засгийн зүгээс энэ бурхан багшийн дүүцэн өдрийг бас амралтын өдөр болгож тэмдэглэл өнгөрүүлэхээр хуульчилсан байгаа. Тэгээ бүгдөө энэ өдөр буян үлдэж бүгдөө сайн сайхныг одоо үлдэж бодож сэтгэж явах нь одоо Бурхан шашинтны хүмүүсийн хувьд асар их одоо буянтай үйл болох өдөр юм аа л гэж одоо чинь да. За сургалтынхаа талаар бас дэлгэрэнгүй ярьж өгөө. Тий, манайх бол төвөөс мөн одоо энэ түрүү ярьсан тий 17 онд одоо багш Непал улсад тагард чинь чойлон хийд сургууль гэж байгуулсан тий энэ сургуулийн одоо сургуулийн зүгээс одоо энгийн хүмүүс өрүүлээд өдмөрийн зэргийн сургалт явуулж байгаа одоо олон оронд одоо адилхан явуулж байгаа энэ сургалтыг одоо энэ Ламрим гээд энэ өдмөрийн зэргийн одоо сургалтын одоо суусны ач холбогдол нь одоо юу юм те хүмүүс одоо энэ талаас нь ярих юм бол одоо ерөнхийдөө монголчууд бид бол одоо өвгдөөсөө бурхны шашинтай хүмүүс гэж одоо үздэг гэсэн хэдий ч бол бид нар бол одоо яг бурхны шашин маань нэшин маань яг юу судалдаг юм те а бидэнд яг юуг сургадаг гэдэг талаар бол ер нь одоо мэдлэг жоохон хомс байдаг тэгэхэд хэмс бол одоо энэ сургалтанд сууснаар бол ер нь одоо бурхны шашны цогц одоо бурхан багшийн айлцсан бүх сургаал номлын одоо гшин болсон те цогц одоо мэдлэгийг одоо олж авч бодол чадна манай төвийн одоо пэйж хуудс бол ер нь фэйсбүүк хуудс нь бол Дипкар Монголын залуучуудын бүлэг гэсэн фэйсбүүк хуудс байгаа. Энэ сургалтын хувьд бол өнгөрсөн жил эхлээд одоо 2 дахь жилдээ явж байна. Одоо энэ сургалтанд бол одоо нийт 500 гаруй хүн хүртсэн. Үүнээс бол одоогоор бол 160 70 хүн бол яг идэвхтэй тогтмол одоо хамрагдсан явж байна. Шинэ сургалт одоо эхлэнэ. Тэгээд тухайн үед сургалт эхлэхдээ одоо тухайн үед бид нэр бас бүртгэлийг шинээр явуулах болно. Энэ сургалт манд ер нь төлбөртэй байгаа юм. Энэ сургалтын хувьд бол үн төлбөргүй. Одоо сонирхсан ямар ч насны одоо хин ч одоо хамрагдаж болно. Бид нар бол одоо эхлээд бол бүртгэж аваад тэгээд зүүм хичээл байгаа юм. Зүүмээр явуулдаг онлайн хичээл байгаа. Өмнө нь ер нь онлайн ам сургалт одоо зохиогдчихсэн юм уу? Тий. Энэ сургалтаас өмнө бид нар 19-20 онд ер нь онлайнаар бас багшийн зөвс одоо яг энд цөөрөн байдаг учраас онлайнаар бяцлаглын сургалт өгдөгжсэн. За дөч өдөртө холбогдуулаад аз жаргал таны гарт гэсэн энэ сайхан бас нэртэй ном гаргаж байгаа юм байна. Тэгэхээр энэ номны бас нэрний талаар бас асуумаар байна. Тий. Энэ бол тий аз жаргал таны гарт гэсэн ном байгаа. Ерөнхийдөө бол одоо бурхан багш бол айлцсан тий. Бурхан багш бол одоо бид одоо өөрийнхөө одоо аврагч юм аа гэж одоо бурхны шашинд бол ерөнхийдөө одоо бурхны шашин бол тийм бүтээгч одоо тэнгэрийн юм уу тийм сургаал бол ярддаг. Бидний одоо жаргах зовхол одоо тухайн хүн хүнээс
одоо өөрөөс нь хамаарх юм аа бидний өнөөдрийн одоо бидний энэ хийж байгаа одоо би хэл сэтгэлийн үйл тэ энэ маань одоо бидрийг одоо жарах уу зовх уу гэдгийг одоо бид нар өөрөө шийднэ. Тийм учраас бол одоо энэ ажрал одоо таны гарт гэдэг одоо тоол ийм утгатай. Одоо Бурхан Багшийн дүүс өдөр 6 сарын 14-нд тохиож байгаа. Тийм болохоор одоо үзэгч олондоо одоо хандаад өрөөлөө тэлхийд одоо энэ өдрийн үйл ажиллагаанд бол одоо амралтын өдөр таарч байгаа учраас та бүхэн бол өргөнөөр оролцож одоо буйна хураагаарэ гэж одоо хэлье. Хураагаарэ. Явагчтай жи тэтгэлцийн ярилцлагын цаг маань энэ төрөөд өндөрлөж байна. За өнөөдрийн манай зочдоор Монгол Типинкара төрийн бас байгууллагын гүйцэтгэх захирал Орхон Баяр, заман удирдах зөвлөлийн гишүүн Наран Гэрэл. А хүрэлт ирсэнд маш их баярлаа. Тэг ажлын өндрөөс өндөр амжилттай хүсье. Энэ бас сайхан хүмүүлийн үйл ажиллагаа бас хийж агаад маш их баярлаа гэж үзэгчдийн хүмүүс хэлмээр байна. За баярлаа. За баярлаа.